Дэлхийн монголчуудын эмнэлэг радио 88.3 дээр цуват харуулан сонсож буй эрхэм сонсч үзэгч таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. 7 нүгүрийн даваагаас баасан гарагийн 14 цаг 15 минутаас радиогийн 3 дугаар студиэс эхийг сонсож илүүг мэдийг сураатаар үдээ ачаар нэвтрүүлэг маань эрхэм сонсч үзэгч танд шууд хүрдэг. Өнөөдөр 2023 оны 5 дугаар сарын 31-ний 5 гарагийн үдээ ачаар нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Гэрлээ Зандаа найруулагчаар Амгаланбаатарын ганц хүн ажиллаж байгаа. Өдрийн мэнд хүргэе Зандаа. За өдрийн мэнд Гэрлээ. Баярлалаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар санаа зовох зүйлгүй хялбар шийдэл Depend брэнд за мөн оюуны тэтгэгч хужирч яваад хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өнөөдөр лав гараг. За лав гараг. Даваа лавг баасан гаргуулт манай үдээчэр нэвтрүүлэг маань сонсогчтой хөгжилтэй постуудыг одоо гэрлийн үеэр уншдаг болсон байгаа. Үдийн ачир гэд Facebook дээр групп байгаа. Манайхан бүгдээрээ тийшээ гишүүнээр ороод ирээрээ. Одоогийн байдлаар баг 39 мянган гишүүнтэй болсон байгаа. Үдийн хачир гэхээр гэрлийн үе хоёрын хаахалж байгаа тийм зурагтай байгаа. Тэгээ ер нь манай эхийг мэдж илүүг сонсъё гэхээс илүү үрчийтлээ мшээ гэдэг үрээтэй болох магадлал маш өндөр болж байгаа тийм үдийн хачир нэвтрүүлэг маань. За тэгээд үдийн хачир гэдэг одоо тэр групп дээр пост оруулахдаа манайхан кириллээр бичээрээ бас ингэж болж игэл хүмүүсийн оруулсан постыг бас копидж аваад дахиад бити оруулаарай. Болж үл өөрсдөө тохиолдсон эсвэл иргэн тойронч тохиолдсон хөгжлтэй түүхийг бичээрэй. Бидний зорилго бол сонсогчдод маань тохиолдсон тийм хөгжлтэй постуудыг гэрлээ бит хоёр унших. Ийм нөгөө гоё дотн харилцаанд хэдүүлээ байх. Ийм л зорилготой юм байгаа. Тэр тэнд явж байгаа постыг ахиж чирч авчираад байх нь их зохимжгүй санагдаад байна. Аха. За эхлэе. За намхааны бос сарын чимэг гэдэг маань сонсогч бүсгүй хөгжлөө түүх байна. 2009-оос 2011 он хүртэл Өмнө Говь аймгийн Далан задгадын дулааны цахилгаан станцад зуухны машинист буюу хүмүүсийн хилж татснаар качкаар хийдэг байсан байна. Эмэгтэй хүмүүстөө юу? Өө за ямар. Өөрөө тэгээ харин тий. Өөрөө хотын охин болооч тэрөө нөгөө унд усан таарахгүй. Ээлжээ тааруулж байгаа л байсгээл нөгөө хот руу гэрлүүг гүгээдсэн байна. Тэр үед засмал зам яаж яхад нөгөө бүрэн тавигдаагүй. Амар дэржигнүртэй замаар 300 км явж иж дунд говьваар дайраад тэндээсээ цааш мөн адил сэгсчүүсээр хот ордог байлаа. Бас орон нутгийн тээвэрт нь хатуу явдалтай нөгөө фургонч үлөө нөгөө пааз ч үлөө вааз ч үлөө тийм автобусаар явдаг байлаа. Явх болгондоо л элдвээ юм үзэн. За тэг хамгийн ичмээр явдлаа бичнэ. Яадаг ингэнэ. За. Орой автобусанд арай гэж амжаад арын суудал бичүүлээд суулаа. Нөгөө фургоноос томдон суусан юм байна. Нилээ хэсэг яваад хулдын зам гэж айхтар инхэл донхол газраар үсрээд явж өглөө. Тэр үед миний чин 48 кг. Угаасаа ер нь 156 жижигхэн ингэнэ өөрийгөө. Яста волейболчдын хилдгээр шалт хааз гэж яваадсан юм. Үсэрч буугаад л. Ядахад арын суудал чинь бүр амар юм байлээ гинэ. Тэгээ хэсэг үсэрч хажуу хүнээсээ зуурч маас чиндээ хүндрүүлэгч хийгээд дээрээ том цүнхтэй ачаагаа тавьж байдгаараа л тисэж үлдэх гэж хичээж байтал жолооч намайг яг тааз хийж үсрэх симхэд нь огцом тоорон зэшгээд яана би гэдэг хүн шууд хуйлаараа дээшээ биш урагшаа нислээ те. Тэгээ яах хийхин зургуул толгой доошоо шалтаа наалдаад хөл дээшээ тааз барилтаа болчлоо гинэ. яана за ард хамт сууж байсан ах яг ямаа алуулахдаа муухай майлдаг шиг зогсоорой гэж амар орилсон юм байна. Тэгсэн зарим нь бүр хүн аллаа инээ тэр болол. Тэгэл зогслоо. За би чи энэ завсар босоод авъя гэд эргээ босох гэсэн босож чаддгүй. Гуйны тэр хавьд нэг юм тэглээд гинэ. Энд чи хөлн дээшээ толгоон доошоо ш. Гуйны тэр хавьд нэг юм тэглээд байна. Толгоон маань болохоор хоёр юмны голоор ороод ингээ гацчих. яана Айгаад нүдээ анчихсан байсан. Тэгэл нүдээ нэгээл харсан чинь миний толгооны хажууд нэг хүний хөл байна. Гайхаад нөгөө тийш харсан чинь нөгөө хөлний өрөөс нь байна. Тэгэл авшуулаад харсан чинь ингээ дүүрэн хосоороо хөл болон ачаа бараануудын дунд ганц миний толгой л байна гинэ. Хамт суусаа миний хөлнөөс татаад байна гинэ. Яана миний зүгээр игэл татаад байна. Би ч нөгөө хилгүүд үлийн унших хариулах хэсгөө байдгүй. Дээшээ болох гээд үзэрт харлаа. Тэгэл арай гэж ухаан ороод ирнэ. Иргэн тойрноо сайн харлаа гинэ. Өөр ингээд хавжуулагдсан. Тэгсэн хүмүүс ингээ муршилцаад байна гинэ. Яг яасан гэр ийм болсон юм байна. За. Урд сандалд сууж явсан согтуу залуу тасраад унтчихсан хойгуур нь үсрээд салтаар нь толгоогоо шаацсан байна. Салтаар нь толгоогоо ингээ шаасан газ шиг орчихсон. Хөл нь ингээ дээр нь саруулцаад байсан юм байна. Тэгээ өнөөх нөгөө гуй хэсэгт нэг юм тэглээдсэн гэсэн шүү дээ. Тэгсэн чинь залуугийн толгойг ингээ гуяар ингээ хавччихсан юм байна. Байрал нь бүр балиар гэж гэнэ. Бараг акробат ирэхэд ингээд
Ачаа түүний толгой хөлөөр авчихсан юм шүү. Хөлөөр толгой авчих өөрөө хөл нөгөө толгой тэгээ гаргаж чаддаг. Хүмүүс татаад байдаг. Тэг өөрөө бичээд байрлал балиар гэж. Тэг эцэн гэж бүр тамтаггүй гинэ. Тэг хаавс урдаас жолооч хүртэл бүр инээгээд. Миний дүү зүгээр агаар амьсгалчих гээд буулгасан гинэ жолооч нь. Тэгэхээр эцэн хүн хаална гэхчээр авч явсан хүндрүүлэгч болгоодсэн нөгөө том цүгөө шүүрээд аваад бууцсан гинэ. Ах тэгсэн чинь наадахаар яах гэж байгаа гэсэн чинь би нөгөө эцэндээ бүр зүгээрээ алхачих яхаа гэсэн. Тэгсэн чинь тэр дотор байсан хүмүүс автобус нь баг өөрөө чичиртлээ инээсэн гинэ. Аргагүй шүү дээ. Хотоос бүр 400 гаруй км зайтай байхад. Тэгээ яахт нэг угаас уулынхаа эрх амьтан чи бүр өөлцөн гинэ. Тэгээ урдуур сууж явсан амьдын жин баг 100 давсан өндөр том биетэй ах. За ах нь хойно чинь сууё чи энд сууж. Тэгэхгүй бол миний охин биднээс төрүүлээд хот руу нисээд орох нь гинэ. Тэгээ суудлаа солиод арай гэж нэг их нутагтаа 9 минут ирсэн гинэ. Угаасаа тэр 2008-9 оны үед яриад байдаг гэсэн чинь өмнө хоёрын зам амар гээд юм тэрчгнүртэй юм байна л да. За манайхан өнөөдөр гэрлийн төрсөн өдөр гэрлээдээ төрсөн өдрийн минь түргэе. Баярлалаа. За сонсогчдоо нийлээд гэрлээдээ хэдүүлээ бэлэг барь тэр нь яах вэ гэхээр зүрх дарцгаая бас бүгдээрээ яг одоо шеэр хийцгээе. Хэдүүлээ бас хит хүрхийг харъя те. Гэрлээдээ ийм гоё төрсөн өдрийн бэлэг барьцгаая. За баярлалаа. За өргөжлүүлээд дараагийн өргөх пост маань Эрдэнэ чимэг доллар гэж сонсогч бүсгийн төвчлөлтөө түүх байна. Сайн байцгаана уу? Нэг хөгжилтөө дурсамжаа хуваалцъя. Миний ээж манад хамт амьдардаг байлаа. Ээж маань сансан болсноо шууд хэлэхдэг хүн байлаа. Тэгээ ээж маань 80 орчим настай байхад болсон явдал гинэ энэ. За. Ээж том ах ном уншуулах санаатай нэг ламыг гэрт авчрав. Тэр ламыг Б гэдэг байсан ба нилээд том биетэй их гоё яг хам лам шиг лам байсан гинэ. За. Сүртэй, өндөр, хар бархтан ирмэгтэй, малгайтай, хар бархтан захтаа шар турган дээлтэй, ихэд сүртэй лам байсан. Томчуудад л үйлчлдэг тэр болгон хүнд олдгүй ихэмсэг төрхтэй лам байсан гинэ. Тэр ламыг ах маань арай гэж манад авчирсан гинэ. За тэгээ тэр өдөр маш сүртэй цэмцгэр ихэмсэг нөгөө лам ороод ирвэ. Том өрөөнд ороод өрөөний гол жижиг ширээ тавиулаад хонх дамар ном гэдэл хамаг ямаа гаргаж тавиал эхэллээ. Миний хоёр эгч барагтаа олддгүй лам болохоор боломжийг ашиглаад манад ирсэн байсан гинэ. Ээж маань ламын төвхөнсөн жижиг ширээний урд нь жижиг сандал тавиад лам руу хараад суув. Тэр үед ээж маань сонсол нь жаахан муучсан байсан. Одоо 80 гарсан юм чинь тийм. Ах эгч хоёр бид дөрөв ээжээс нилээн ардуур нь орон дээр зэрэгцээ сууцгаалаа. За лам үзэж эхэллээ. Хоёр эгч маань хүүхдүүдийнхээ нэрийг хэлээл тийм жилдээ тэр гэдэл үзүүлж эхлэв. Лам үзээд тийм ном уншвал тийм байна гэж үзэж эхлэв. Ээж ламын урт тулаа суучгсан өөртөө ном уншихыг хүлээлттэй байсан болохоор лам өөрийг нь тоохгүй өөрийг нь даваад ард суусан хүмүүстэй нь харьцаад авахар дургуун хүрээд ээж эргэж бид нар руу арснаа хоёр эгчийг та хоёр яв. Тэр гэртээ энэ ламыг авч ном энтрэ уншууд гэж гэрээсээ хөөсөн гинэ. Ээж хөөгд хэлсэн болохоор гайхаад ахаас энэ нарт суусан хүмүүс чинь юу хүмүүс илээ гэд асуусан гинэ. Тэгсэн чи ах миний дүүнэр гэж хэлсэн чинь лам гайхаад цааш нь дахиад үзэж эхэлсэн гинэ. Тэгээ их нараа маань үзүүлэх юмнууд дуустгүй. Ээж юу яригадаад байгааг сайн сонсохгүй. Тэгээ ямар ч байсан өөрт нь зориулж ном уншихгүй байгааг мэдээд байгаа байхгүй. Тэгээ нөгөө лам руу хараад яг ламын царай руу нь харж байгаад энэ муусан лам нар олон үнэтэй л сайн байх та. Их олон мөнгө нь ариун байх та гэж хэлсэн гинэ. Миний бүр яс гавталцаал явцсан. Нэг иймэрхүү юм болно гэж мэдээд байсан юм а. Ах уурлаад ээж одоо ямар хачин юм ярьдгийг гээл нөгөө ламын хулхин муугаал явчихлаа. Тэгээ ээж зориулаад номоо уншиж эхлэв. Дараа нь ээжийн хэлсэн болгоныг гүйцэтгэж байсан гинэ. Ээж үлээ гингүүт ээж рүү үлээж ийн. Ээж энэ ирэхээрээ адсал гэлгсэн чинь ээжийн хоёр мөрөнд хүргээд духан дээр нь адслаад л өгсөн гинэ. Наад арцаараа ариул гэлгсэн чинь ариулсан гинэ. Юу нээж барглан болсон. Тэгээд нөгөө лам маань дээшээ чарахгүй доошоо харсан чигээрээ хоёр ихтэй ярьж гэн. Одоо энэ арцаар ариулаараа ээж чинь уурлаад байна гэж хоёр ихтэй доошоо хараад яриадсан гинэ. Юу аярхан уу? Лам манад орж ирэхдээ барс шиг байсан бол манахаас гарахтай өстө хонь болоод гарсан даа гинэ. Яаста бауртай ээж энэ.
Энэ муусан ламнар олон үнэтэй л бол сайн байх та. Олох мөнгө нь ариун байх та. Яг нэр ингэж хэлвэл хэний ч хулих би уурантаа. Тэгээ 80 гарсан хөгшнээ тий. Тийм шүү дээ. За энэ оюут авг гэд маа сонсогч үсвэ. За. Нөгөө оросон тийм зураг байгаа. Бага ангийн хүүхэд аавынхаа төрсөн өдрөөр захиа бичсэн юм шиг байна. Аа за. За тэр захиаг нь уншиж өгье. Жохоо хөлт юм шиг ба. Бичгийн хэлбэр энэ 1 2 доор ангилах. За. Миний аав гэдэг гашчтай. Миний аав та маш их царайлаг шүү. Би өмнө нь эмээгээс таныг жоохон байхдаа маш их хөөрхөн хоолоогоор ярьдаг гэдгийг сонссон. Миний бүр хайр хүрсэн гэнэ. Би танд хайртай шүү. Аава би өмнө ээжийнхэн гидсэнд байхад та намайг үнснийг би санаж байна. За. Та намайг хайрладаг. Та надад хайртайг би мэднэ. Би ч гэсэн танд хайртай. Аава хүүхдүүд өтнөөс үүсдэг. Аава та намайг үүсгэсэнд баярлалаа. Аава ээжэд та өтийг нөгсөн. Ээж намайг төрүүлсэн. Та намайг үүсгэх өт өгсөнд баярлалаа. Төрсөн өдрийн мэд хүргэе гэнэ. Охин Мишель 20 оны 7 сарын 20 гинэ. Ямар хөөрхөн пост. Зэгтлээ. Баас тэр үт мүтгээ мэдээд байна те. Эмээ тэр эмээд хэсгэл амар хөөр. Эмээгээс таныг жоохон байхдаа маш хөөрхөн хоолоогоор ярьдаг гэдгийг чинь сонссон. Миний хайр хүрсэн гэнэ. За. Отхон гэд манай сонсогчийн хөвчлөлтөө дүүхэд. За. Эгчд минь тохиолдсон явдал гинэ. Нэг өглөө эгч маань ээлжиндээ гарах гээд ирсэн нөгөө ээлжийн эгч үнтэй гинжээ хулгаад алчглаа гэж хав ойрын хүмүүсээ хардаал бөө юм боллоо явал өгсөн гинэ. Тэр өдөржин шүнжил арилын хажуугаар ингээл гинж ирсэн хүмүүс байсан гинэ. Өглөөч болж эгч ээлжээ хүлээлгэж өгөөд хувцас сольж байсан чинь нөгөө гинжээ алдсан гээд урваагаад явсан эгч инээд алдаал ороод ирсэн гинэ. Тэр шууд эгчийг хүзүүдээл яста хөгийн юм болсон ах гээл. Тэгэл яасан гэсэн чинь эгч нь өглөө усанд орсон чинь нөгөө хайгаад байсан гинж миний 2 дахь хариунгийн дундаас гараад ирсэн. Чич додрох хүн бичээч гэ хатгаад болохгүй биччихлээ уучлаарай гинэ. 2 дахь хариунгийн дундаас. Алтан гэж нөө. Яа. Гэтэ нэг би одоо нөгөө LPG гэдэг аппаратанд орж байгаа. Тэгсэн чинь танаа тэр ер нь ингээд махлаг хүмүүс хэр их ирэх үү одоо надаас одоо бүдүүн хүн бэ нү гэж би ингээл юм ярьж байхгүй гэсэн чинь зүгээр тэр хүн бол зүгээр л ингээ ярьж байгаа. Тааштай байгаа. Яг ингээ хямшиг болцсон. 2-3 ингээ давхар үүссэн гэсэн чи би бүр татаад. Би одоо нэг хямшиг байгаа юм шиг шүү. Бодлого. Тэгээ хариунгуудаа тоолд юм шиг те. 2 дугаар хариунгийн голд нь алтан гэж. За хамтран ажиллаж танилцуулаад үргэлжлүүлээ те. За Улаанбаатар хотод 14 цаг. За 1900. За maaхан ахаад шеэрлэр 1900 2000 хүргэж мараа. 27 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар оюуны тэтгэвч хужирт яод хамтран ажиллаж байгаа. За биологийн идэвхт йодоор баяжуулсан хужирт йод ус нь бие махбодыг йодоор хангахаас гадна жирэмсэн эмэгтэй, шин төрөх хүүхэд, бага болон өсвөр насны хүүхэд, насан турсан бүх хүмүүсийн йодын хэрэгцээг хангах нэ. Тэгэхээр йоджуулсан ус сууж бие махбодоо ингээ йодоор хангаснаар таны бие олон төрлийн өвчин эмгээс сэргийлж өгөх нэ. За мөн бодисын солилцоог идэвхтэд дэмжиж оюуны чадварыг нэмэгдүүлэх нэ. За хужирт йод усыг та тогтмол хэрэглэснээр таны эд эсрэгж дархлаа сулрах, арьс ядрах, за арьс талд хуураших, гар хөлрөх, ой санамж муудах, уцаараас та ангижрах нь байна. За маа нэвтрүүлгийг хүүхд багчууд үнэхээр их сайн нөгөө сонсд юм байлээ. Тэгээ өөрсдөө ч гоё пост оруулдаг. Тэгээ баг болон өсвөр насны хүүхдүүдэд зориулж йодын хэрэгцээ энэ тэнцвэр хангаснаар яадаг гэхээр яс болон биеийн бэлтрийн тэм хөгжил оюуны чадварыг их тэтгдэг юм байна. Бага насны хүүхдийн ялангуяа сургуулийн хүүхдийн ч юм уу те хариу үйлдлийн чадвар гэж байдаг. Тэр хурд нэмэгддэг. За тэгээ хоол боловсруулах үйл ажиллагааг дэмждэг юм байна.
За тэгээд та илүү дэлгэрэнгүй мэдээллийн 7799 гэдэг энэ хэлбэрхаа утаснаас авчаарай. 7799. За мөн хужирт байгалийн эрдэс тус гэж бичээд Facebook пэйж рүү орох боломжтойгаа. Ингээд мэдээж бүх сүлжээ, супермаркет, хүнсний дэлгүүр, зах худалдааны төвөдөр борлуулагдаж байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтраалагчаар оюуны тэтгэгч хужирт яд хамтраалагч байна. Баярлалаа. За баярлалаа. Үдээ ачир нэвтрүүлгийн маань хөгжилтэй нөгөө сонсогчдын мэд хөгжилтэй түүх явж байна. Сүүгийн гэгээд сонсогч үсгийн түүх. За. Тэр нэг жил аав оройхон гэрийн ард байдаг караокед байгаа шүү. Ирээд аваарай гэж залгасан гинэ. Гадуур явж байгаа шууд очлоо. Тэгсэн хар багын анцтайгаа улсын хурлын гишүүний дуугаар дуу авалцж гинэ. За. Ямар дуу гэдэг вэ? Мэдгүй. Өрөөлийг ачилж өөрийгөө оомар таад гэд. Ийж улсын хурлын гишүүний дуу гэдэг байхгүй. Тэгсэн яг тэр дууг нөгөө амцтайгаа дуу авалцаад амар дуулж байна. Тэр дуугаар нөгөө цаг нь дуусч ирсэн байна. Тэгсэн чи аав нөгөө охиноо харсан хүнд өргөд цагаа сонгоцсон. За. Тэгсэн техник хүүхэн орж ирээд эвгүй харснаа. Юу захиалах вэ? Пив авах уу гэхээр нь за яг буруу ойлгочлоо гэж яг бодоол. Аав би ундаа авчи те энэ төр гэдгсэн гинэ. Тэгээ аав яаж яагаад миг барьчихад мангар чангаар хайрын бурхан минь нэрлээ. Хайртай энийг дуулна. Миний хайр хөөрхөн гэд бүр охин гэдэг үгийг нэг ч ашигладгүй. Санаа зовоо зөрүүлээ нөгөө миг нь аваад аав та баярлаа. Аава та гоё дуулж шүү гэл. Хоёр тал бүр мал бэлчиж байгаа хэдэ бүр хашгирч өгсөн гинэ. За ямар ч байсан тэгэл техник үхний буруу бодлыг тэгээ залруулчихжээ. Заавал нөгөө аав охин гэдгээ батлах гээд байгаа уулын шаардлагагүй л дээ. Гэхдээ л амар эвгүй байсан гинэ. За тэгээд цаг дуусаа гарлаа. За. Аав би хайрын бурхантайгаа яваа гэж үнсээл. Аавын найз болохоор би багаас нь мэднэ хөөрхөн шүгээл нөгөө талаас хацраа хамийлээл. Хажуугаар зөрж байгаа хүмүүс за энэ явчихжээ ийм багаас арайчтэй гэсэн яг тийм харцаар ингээ хараад байдаг. Хүн ойртохоор л тэнгүүд нь ааваа унлаа гэл. Аав охиноосоо бариад яваарэ. Аав гэл. Өөрийнхөө ярддаг темпнээс бүр хэд дахин чанга холоор хашгицаараа сүүлдээ бүр ядраад. Яаж яад хувцалт гэж эн чинь шууд гаднаас орж ирсэн. Час улаан цамцтай, богино хар шорцтой, өсгий тентэр шахацсан бүр шууд тийшээ ордог л яг буруудсан гинэ. Тэгээ хоёр манаралтай хүний дунд нэг талдаа аав хөдөлсөн, нөгөө талаас нь хөзүүцсэн. Ах амьдрал яриастай. Аав нөгөө хайрын бурхнаа уншаастай. Хорвоо өмнө гэж бодсоор хитгэн метр замыг арай гэж барж үлээ. Шүн өрөө явж байгаа октод ганц нэг нь аавтайгаа явж идэв шүү. Бити заваан нүдэр муухай бодоорой та нар гинэ. Хөөх юм яа. За 2К хүрчлээ. За 2000 хүрчлээ. Тэгээ төрсөн өдрийн мэдлэгээ өргөж байгаа 2000 хүндээ үзэж байгаа 2000 хүндээ за сонсож байгаа бас маш олон тийм хүмүүстэй бүгдээрэнд нь баярлалаа. Энэ жилийн төрсөн өдөр бас үнэхээр өргөн дэлгэр сайхан болж шүү. 2100 хүрчлээ тий. Баярлалаа, маш их баярлалаа. За өргөжлүүлээд дараагийн өргөх бас байна. Отгон дэлгэр сандаг сүрэн гээд сонсож бүсгийн хүчлээ дүүх байна. За 85 оны орчим үе байхаа. За нилээн дээр үе юм байна. Эгчтэй 9 10 настай л байсан гинэ. Тэгээ эгч гэрийн халаатаа ойцуулснаа гинт яана би зүүгээ залгичихлаа гэлтгсэн гинэ. Би ч эгчигээ юугүй шууд өшгөн гэж айгаал юу гэхээ мэдгүй сандарч уйлж орилж байснаа. Ямар ч өвчнийг тэр дорны эдгэж аврал болдог ээжтэй хил дуулахаар ажил руу хар хурдаараа эгчигээ орхиод гүйсэн гинэ. Тэр үед гар уцмас гэж аахгүй штэ. Тэгэл манайх тэр үед гэртээ уцгүй байсан. Гүүгээлээ. Ээжийн ажил холоо хол гэрээс 2 км шахам. Хүс хэрн урсан хачин аймаар царайтай амта арай хийж амсгаагаа дараал ээжэд хэлсэн чи ээж хаалаг гэж хийж байсан юм а. Шууд хаяал хамт гараал гэрлөө гүйсгэлээ. Ээжэд хоёр гүйсээр агаал гэрт ортол игч ямар тааш амьд байна. Гэхдээ царай том уу гинэ. Ээж шууд хөрөгчнөөс хөлдөөсөн мах гаргаа шанахтаа хүд дуусна хийж гисгээгээд урт увтар том хөшөлөд хурдан залэг гээл эгчэд 2 3 хэсэг түүхийн мах залхиуллаа. Шокийн байдалтай байгаа эгчэд маань ээж залгисан зүү чинь махан зогдоод аюулгүй байх болно гээл тайлбарлаж тайвшруулж байна. Тэгээ гинт ухаан сэхээ орсон юм уу? Эсвэл анхны тусламжийн арга хэмжээгээ аваад дараагийн шат руугаа шилжээж байгаа юм уу? Хөөх юм намайг хороо ороод хурдан эмч дуудаал гэж байна. Би ч бас хар хурдаараа гүйлээ. Хорооч бас гайгүй хагас километр эртэл газар байсан шиг санаж байна. Уг нь бол би ээжийнхээ ажил руу гүйхээс өмнө ээж ажлаасаа гүйж гарахаас өмнө эмч дуудвал болно доо. Гэтэл үгүй. Тэр их хоёр талдаа явхан гүйлтийн хугацаанд их ч үхэл үхэхээр хугацаа болж байгаа юм. За ямар тач
Эмчиг эрдэл ээж бид гурав уйлаастай. Ээж бас хажуугаар нь эгч битэрийг загнаастай. Би та нарыг юм ойж явахдаа амандаа битгий зүү зууж бай гэж хэлдэг штэ. Хүний үг авсан бол юу гэж ингэж үхэх гээд ээж яах вэ гэл. Нэг харсан чи эгч нөгөө ойж байсан халаатай бариад сууж байснаа. Ээж нөгөө зүү чинь энд дэжтэй гэдэг гормоных нь хунааснаас гаргаад ирдээ. Ээж зүг булаач аваад өө хүүр залгичсан бол яана мөн биз гээл алсан чи ихч мөн би алга болчоор нь айгүй бол таны хэлдгээр амдаа зууж байгаа залгичлаа гэж бодохгүй юу би дотор дааж хатахгүй зөөрөөс юм аа гэдэг. Санаа дагнаа гэж түрүүхэнд өглөөд шокийн байдалтай хөвтөж байсан хүн чинь зүүгээ залгаагүй мэдээ сэв сэргэлэн бас болоогүй ээжийг буруутгастай. Ингиж баярлах загнуулах дунд байж байтал им чирж учрыг мэдээд буцаад явсан да. Ээж балаа хоёр юмнаас болоод ардах ажил баларчглаа гэд буцаал гүйсэндээ ажил руугаа гинэ. Тэр оронд нөгөө түүх юм ах залгицсан. Тэгээд чи ер нь боддоо тэр түүхийн маханд зүүн хатгагдаад гарах уу тэгээд мэдгүй. Нэр яг яа гэм бол тий. Ээж нэрийн санаа юм да тий. Тий. Тэгээд Пэш 2004 зурчлаа шүү дээ. баярлаа. За алгирма должин сүрэнгээ сонсогч бүсгэн паста. Том охиныхоо өрөөнд ороод юм авах гэж байсан чинь зурагтных нь хажууд микрофон залаатай нэ. Өө энэ хэд каракоцын багтаа гэл мик нь аваад он гэдэг дээр нь дараад чиний пост би уншаад байгаа юм шүү дээ. За яах вэ? Энэ хэд каракоцын багтаа гэл мик нь аваад оныг нь дараад нэг гээл тэгэл байхгүй. Уруул ам дэржигнэ явцсан гинэ. Яана за. За яасан байх нөхөр? Охин маань цагдаа л да. Цаглахаан бороохоогоо цэнгэлжсэн гинэ. Цаглахаан бороохоо цэнгэлж байсан. Тэгэл бүр хоёр давхар байшин тийм ээ. Доошоо ингээ салгалсан юм буугаад хилж амжааг байсан чинь манай хүн царай чинь яваа сүнс хараа юу гэж авдээ. Тэгсэн чи хэлсэн чи бүр саваад унтсан бөө нээдэн болж илээ гинэ. Бас болоогүй нэг гэж хэлээд байгаа маа цаглахаан бороохоо. Яа. Мэдвэр юм цаглахаан бороохоо тийм микрофон шиг харагддаг юм байна те. Тийм юм байна. За би үргэлжлүүлээ яаж байгаа. Тэг. За Ганбат Бачарал гэдэг маань сонсох залуугийн пост байгаа. Маах тэр үедээ л амар том тийм зурагтай айл байсан гинэ. Удирдлага явцчихээд зурагтынхаа нэг товчлуураар л нэг асаадаг байсан. Тэгээ дуу сонсоод байжсэн байна. Долоо дээр намайг дагаад цэнг гэд байхаар нь тэр нэг VCD ажилладаг байсан байна. Тэгээ долоо дээр намайг дагаад цэнг гэд байхаар нь за сонсъё да ангийн хүүхдүүд зэвүүн клиптэй гэдээсэн санаанд ороод намайг дагаад цэнг дууг тавьчихлаа. Яг тэр үед манай унтж исэн минь хажууд нь. Тэгсэн дуу өглөөл шууд өдөөс мангар том бүкс гараад ирэхээр сандраад нөгөө өдөрлөг байхгүй ч зурагт руугаа ухс хийж унтраах гэж яваад мууран дээр гიშгээд. Тэг халтраа шалан дээр тас хийдл унаад аав тэгсэн сэрээд над руу арснаа. Шившиг минь юу үзээд байгаа юм? Өгцөг хараад нисээд байгаа юм уу? Яагаад байгаа юм гэсэн гэнэ. Яа манай нэрээс амар гой зураг оруулж нөгөө нэг автоматын нэг юм маск тавиад тэгээ нэг юм доор нэг ийм зураг энэ мим аюух явдаг штэ гэсэн чинь ямар сургуульд орсон? Мобист орсон. Хүүшээ тэр чинь автобусны буул биш байсан юм уу? За хамтран ажиллажтай танилцуулж байна. За тэгээд. За өнөөдөр 14 цаг 37 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар за санаа зовох зүйлгүй хэлбэр шийдэл Depend брэнд хамтран ажиллаж байгаа. За энд нэг судалгаа байлаа харин. За 40-оос дээш насны эмэгтэйчүүдийн 45%, 65 хүртэлх насны эрэгтэйчүүдийн 6.5% нь энэ нөгөө шээс задгарах өвчин гэдэг ийм нөгөө өвчнөр жоохон шаналд юм байна. Одоо энэ ч нөгөө байн шээс үрнэл гэсэн үг шүү дээ. Тэгэд нөгөө хамгийн гол нь шээсээ барьж чадахгүй гэсэн үг байхгүй юу? Тэгээд ханиалгах, найтайлгах шууд шээс нь ингээд тусгал. Тэгээд төгжрөл мөгжрөлт бол амар хэцүү гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгээд нөгөө нэг зургатын реклам нь байдаг шүү дээ. Ингээд нөгөө ээжээ би тийм юм надтай хамт өнөөдөр ийм юм үйл ажиллагаанд оролцооч гэнэ. Ээж нь нөгөө яг энэ асуудлаасаа санаа зовол те ээж нь хол явж чадахгүй гэл те ийм реклам хүртэл байдаг. Тэгэхээр өмсдөг шингээгч буюу нэг удаагийн шингээгчтэй дотор хувц гэж байгаа. За өмсөн байхад мэдээж гаднаас хараад мэдэгдэхгүй нимкэн 5 тухтай загвараар эрэгтэй эмэгтэй хүний онцлог тохируулж хийгдсэн. Эрэгтэйчүүд байх нь эмэгтэйчүүд байх нь шүү дээ тий. За мөн шинээр хүүс харгалзахгүй өмсөх боломжтой. За шин загвар худалдаалж эхэлсэн. Өөр аль аль нь өмсөх
зориултайч гарсан юм байна. Тэгээд 500-аас 1000 мл хүртэлх шингэнийг шингээх багтаамжтай. За хүн нэг удаа бие засахад 250-аас 400 мл шингэн гадагшладаг гинэ. За энэ одоо хэвтрийн хүмүүс за тэгээ дээрэс нь хагалгаанд орох байгаа хүмүүс бол батар хүмүүс юм бэлээ. Одоо тэр чинь угаасаа нөгөө одоо нөгөө мэдээ алдсан байгаа штэ. Тэгэхээр чи юугаач мэдэхгүй штэ тий. Тэгэхээр угаасаа өмсүүлг юм бэлээ. За ингээд ийм гоё брэнд гарсан юм байна. Одоо юм хөгжөөд сайхан болж штэ тийм ээ. Бүх сүлжээ дэлгүүр супермаркет эмийн сангуудаас худалдаа авах боломжтой юм байна. MS distribution цэг юм гэхээр бүр ингээд дэлгэрэнгүй мэдээлэл байгаа. 75 77 88 99 75 77 88 99 дугаараас дэлгэрэнгүй мэдээллийг авах юм байна. Энэ сүүлийнхэн дөрөв тоо чиний авцсны дугаартай адилхан уу? Үгүй, нэр чинь 88 99 гэж эхэлдэг. Нэр тийм штэ. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар санаа зовох зүйлгүй хэлбэр шийдэл Depend брэнд хамтран аярлаж байна. Баярлалаа. За өдөө ачир нэвтрүүлэг маань сонсогчтой хөгжөлтэй постуудыг гэрчлээ үтгэхээр ярьж өгч байна. За, Отон туяа гэж сонсогч бүсгийн хөгжөлтэй дүүх байна. Ким Духанаас боллоо гинэ. Би 4 ах аавтайгаа өссөн нилийн иршүүд охин байлаа л да. 9-р анги байсан юм аа. Бид хэд нийлж Ким Духаа их үзнэ. Тэр кинондоош их дуртай. Үйлдэлийг нэг дуурайна. Миний хамгийн дуртай нь Ким Духааны өсөрч өшөглөх. Би ч хідэн ах болон хамаатны дүү нартаа туршилт хийсээр байгаа сурчлаа. Тэр үед би нилээн өндөр биерхүү хүүтэй үерхдэг байлаа. Нэг өдөр гэрийнх нь гадаа уулзаж байгаад бид хоёр шалахгүй юм дээрээс болж маргалтаад би уурлаад гэрийн зүг алхачихлаа. Би ч их ууртай, шартай, сахилгагүйж алхаж явахдаа уур хүрээд шар хөдлөөд гэрийнх нь зүг буцаж алхаад очисон чинь цаашаараа зогсож байна. Тэгэхээр нь яах вэ? Ганц сурсан эрдмээ гарганаа гээл өсөрч очиод 70 тунд нь өшрөөд хайлаа. Яа. Нүрээрээ шорон дээр пит гээл унсан. Би ч дуугүй байхгүй хохин ч юм уу гэд өглөөстэй. Тэгсэн яасан мань хүнтэй зөрөөд аав нь тамхилах гэд гараад ирчихсэн байхад нь би гэж хүн аавыг нь өшгөлж унгаад шороотоо утгаад хайчих. Ядаж байхад ямар ч ижилхий юм. Ямар аавыг нь өшгөлөө. Аав нь амар гайхсан шижтэй босож ирээд над руу харлаа. Нүүр амна гэж амар пөө шороо бас над руу үрэлт аваснаа гинэ. Тэгэж тийч. Тэгснэ урал таснаа яах гэдэг гэснэ юу вэ эрэгтэй хүн биш юм уу хин бэ чи гэж амтны би ч сандраастай айгаад яана хүн андуурчж гээл зугтцсан тэрнээс өөр тэр хүүдээ дахиж уулзаагүй штэ айгаад би ч бас эрэгтэй хөвчөг сахилгагуудаж явахаа болсон гинэ. Аавыг нь цоцсон. Аавыг нь өрөлт алтдаг бас гоё. За өдөөчр гэдэг маа нэг сонсогчдын групп одоо хөгжтэй түүхээ хуваалцдаг групп байгаа. Тэн дээр ингээд баг цагт 10 удаа нэг л пост ингээд копидол ороод ирээ та. Тэнийг нь уншиж өгөхгүй бол бүр санаа нь амархгүй юм шиг хүмүүсээ. Тэгэхгүй бол бүр ингээд энэ нэстэ хөгжилтэй ингээд оруулаад байгаа байхгүй. Тэр болгоно устгаад нэг юм давтгаж орох гээд. За хэдүүлээ тэгээд юу яасан юм чи нөгөө өнгөрсөн нэг өдөр баах нөгөө баас шээс хойлцсон баах яриад Монголд аяра баяжчих шиг боллоо. Тэгэхээр нөгөө баяжна гэж яг үнэхээр бодцоосон бол та тиймэрхүү пост их орж ирдэг болж. За өнөөдөр ч гэсэн нэг баяжчий та гэдэг интерсээр. За баяраа та гэд сонсох залуугийн пост байгаа. Хөдөө томилтоор явж байтал замд гидсэн бадалсан гинэ. Зогсоод ойрхон тийм хонхорт баавга алж байсан чинь гинэт нэг лаанд юу юуг л намайг чиглээд ирж харагдлаа. Толгойд нөгөө онгоо бодогдоод болтгоо. Тэр онгоон дээр яадаг гэр нэг хүүхэн хээр суугаад нөгөө бийцчихсэн чинь машин хүрээд ирдэг. Хүүхэн сандраад нөгөө нууц газараа нөгөө нуусан чинь нөхөр нь хажуугаас нь наадхаа нууж яад юм бэ? Нүүрээ нуугач чиний наадхаа чи хин танд юм гээд ойрсон гээд тийм онгоо санаанд нь орсон гинэ. За тэгээ нөгөө лаанд яг л над руу чиглээд ойртоод ирлээ. Би сандраад за хажуугаар өнгөрч байлгүй дээ. Нүүрээ нуучихвал яавал гэж бодоод нөгөө онгойг бодоод нүүрээ нуучихвал яавал гэж бодоод хоёр алгаар нүүрээ дараа суусан. Тэгээ хурууныхын завсраар харж байсан гинэ. Тэгсэн нөгөө машин баг миний хажууханд яг ирээ зогсчлоо. Дотроос нь хитэн халамцсан хүүхэн залуучууд бууж ирээд морь харцааж байна. Би ч нүүрээ дараа суугаал хэлээ. Гинэт намайг анзаарснаа. Хөөс тэр юу вэ гэж орж ийн нэ. Тэгсэн нэг нь хүн баашлаа шүү дээ. Тэгснэ нэг нь өөлээд байгаа юм биш үү гэнэ. Тэгсэн нэг цогтөө үхсэн юм биш үү. Хүүхнүүд нь хүй нөгөө юу н харагдаад байна шүү дээ. Тэгсэн чинь нэг хүүхэн биш ээ над баас нь унжаад байгаа юм биш үү.
Тэгэж би бүр яахаа мэдэхгүй. Нүүрээ дарсан чинь суугаад байлаа. Нөгөө согтоонууд чи явах шинж байдгүй бүр. Намайг тоож байгаа ч юм алга. Шуугалдаал, тамхиасаагаал баг 20 гаруй минут болсон гинэ. Тэгээ миний хөл бүр чилээд болохоо байлаа. Дотроо зур бөө хуур. Мэдрэл юмнууд газар монцсон биш. Одоо яана нэрэ. Нүүрээ дараа суугаад авах уу? Яшиг босох уу? За намайг анзаарахгүй байгаа юм чинь босчих уу? За тэр нүүр мүр дүүрч хөл бадараад баг баасан дээр унах нь дүүрсээр босъё гэж босох гэсэн чинь нүд харанхуулаад хөл сонин час гэд тэгээ шууд ухаан бадартай унтсан дээ. Яна урагшаал унсан байгаасаа тэгэл сэрсэн чинь нэг харсан чинь хоёр залуу ирсэн намайг босгож ийн гинэ. Өмдө татаж амжааг байгаа. Мэдгүй ард нэг залуу бүкс арчаач байгаа юм шиг бүр нэг зөөнө бүр юу ч ойлгодгүй. Нөгөө хүүхнүүд эдэр нь хажууд ирсэн. Та зүгээр энэ төр гэж асууж байна. Би тэгсэн өмд шовтарчихсан. Бүксээ харжуулчихсан. Гуйр тавиад зогсож байна. Шууд ингээ газар ухаад доош ормоор санагдаад тэгсэн хоёр гаргаар газар самардаж гинэ. Тэгээ сэрсэн гинэ. Доош ороо самарцсан сэрсэн гинэ. Яа. Амьдралдаа бүр ийм амар бодистой зүудж үтсэн. Урчин зүудлээ гинэ. Ямар амар хэрэг вэ ёо. Яа. Газар самардаад багтаа. За цэцэг бүсгүй цэцэг гэдэг сонсож бүсгүй. Мөчлөлтөд үг гэсэн ойнгоо юм да бараг тий. За тий ойнгоолох. За цэцэрлэгийн бяцханхүү гутлаа өмсөх гэж хичээж байлаа. Гутал яагаад ч орохгүй. Тиймээс багшаасаа тусламж өсөв. Багш ноцолцоор байгаад арай гэж гутлыг өмсгдөлхөө. Багшаа буруу харуулад өмсөчихлөө гэнэ. Багш нь харсан чи үнэхээр буруу харуулад өмсчихсэн байсан юм нэ. Дахин тайл зөв харуулж өмсгөх гээд нилээд ноцолтнээс дөнгөж өмсгөө дуусан ч хөө. Энд ч миний гутал биш л дээ гэж хэлсэн гинэ. Тэгээ багш бие арай хийж барай ширүүхэн дугаар. Тэгээ өмнө нь хэлэхгүй яасан гэсэн чи гутлыг нь хэлээд гутлын тайлсан чи хөө. Энэ манай ахын гутал ээж надад өмсөчихсэн. Багш нь игээтэл ууралсангөө тийсээд гутлыг нь дахин өмсөх гэж оролцсон гэсэн чи уйлах инээхээ мэдгүй нилээд удаж гутлыг нь өмсгөөд хүүгээс асуусан гинэ. Бэлэ чинь хаана гэсэн чи хөө. Би гутал дотроо чихчихсэн байна. Тэгээ амар хэцүү өмсгөөд зийгэн штэ тий. Хүүхдүүд нэрээ алнаа. За маань сонсогчдын мэнд өнөөдрийн хамгийн сүүлийн пост Сэлэнг сонсогч бүсгийн түүх байна. Манай охин гэж бүр үнэн дүрсгүй гүнж байт гинэ. Ядж байхад одоо бүр эд яг юм асууж лавлаж сонирхдаг насан дээр байгаа. Нэг өдөр ажил тараад яг ажил тарахын алдад хүрээд ирсэн минь ажил дээр нь. Ажлын газрын хүмүүсийн ширээг тавиарал энэ юу энийг ажирлд ингээд асуугаас тээ. Би өөрөө тэгээ дуудлага ихтэй байсан болохоор төвөгшөөгд хамаагүй юм орлож болохгүй шүү. Ээжийнх нь ажлын дарга амар ааштай. Чамааг загна гэж хэлсэн гинэ. Тэгсэн удаачгүй дарга нь ороод ирсэн. За. Охин маань тэгсэн сандал дээр нам суугаад дарга руу ингээ сүрхий хараад байна гинэ. Тэгэл дарга орж ирсэн ээ. Ямар хөөрхөн охин бэ? Чихэр идгсэн чинь охин амар уйлаад. Би таны юмыг оролдоогүй. Намайг битгий зодорой. Битгий загнаарай. Ээжийг битгий халаарай. Тэрийг сонсоо бүр тарих руу бүр харуулт өгших болоод бүр дарга бүр гайхаад чи чинь хүүхдээ надаар айлгадаг юм уу гэд бүр тэгсэн. Дараа нь тэгээд ажилтаа ярилцсан юм. Хамгийн амар нь манай ажлын газрын бүх ажилчдын хүүхдүүд захирал нь амар хүн гэж боддог байгаа юм да. Бүгд захирлаараа айлгадаг. За ингээд өнөөдөр хамт байсан 2500 үзэгчтэй тэгээд хамт сонсож байгаас олон зуун мянган сонсогч нартаа баярлалаа. Тэгээд дахин элит төрс өдрийн баярын мэнд хүргэсэн та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Энэ хүрээд 2023 оны 5 дугаар сарын 31-ний лав гарагийн үдийн ачаар нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс ихийг сонсож илүүг мэдээг сураатаар шууд түрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар санаа зовох зүйлгүй хэлбэр шийдэл Depend брэнд за мөн оюуны тэгж хужирч яваад хамтран ажиллаа. Баярлалаа. За баярлалаа зандаа. За баярлалаа гэрлээ төрс өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч санаа зовох зүйлгүй хэлбэр шийдэл